бидний зөвхөн монголчууд бас тийм багийнхан Япон улсын Хоккайдод үргэлжлүүлэн ажиллаж байна. За дөнгөж сая Хоккайдогийн одоо монголчуудын баяр наадмын арга хэмжээ ихтэй сайхан явж байна. За яг одоо Монгол иргэн нутаг энэ сайхан аялгуун дээр одоо би энэ бүсгүүтэй та бүгдийг одоо уулзах гэж байна. За миний дүүгээ өөрийгөө танилцуулахгүй. Сайн байна уу, намайг Ганбаатарын Өсгөөер гэдэг. Одоо Хоккайдод 10 дахь жилдээ амьдарч байна. Хоккайдо их сургуулийг 2015 онд хөдөө аж ахуйн факультетийн доктор төгсөөд тэгээ одоо Саппоро дэх Монгол Улсын өргөмжит консулын газар ажиллаж байна. Тэр нь Хоккайдо Монголын харилцааг одоо яриул одоо ямар шууд үсэнд байдаг юу болдог вэ? Яг харьцангуй яг Япон Монголын харилцаа эсвэл өөр одоо бүс нутгуудтай Японы бусад бүс нутгуудтай Монгол улсын харьцааны хувьд Хоккайдо харьцангуй шинэ гэж хэлж болно. Гэхдээ бол маш эрчимтэй хөгжиж байгаа. Тэгээ та өөрөө бас явж үзээд мэдж байгаа. Гэхдээ Монголтай өөр амьсгалын хувьд төстэй учраас ер нь яг энэ хоёр бүс нутгийн орон нутгийн хоорондын харилцаа сүүлийн үед нэлээд эрчимтэй явж байгаа. Тэгээд ялангуяа тэр сэрүүн бүсийн технологиг Хоккайдогийн технологиг Монголд нутагшуулах, суурьшуулах тал дээр. Ахна энэ Японоор бараг бүтэн явж шиг боллоо. Осака, Киото, Токио, Нагоя, Нигата. Ер нь Монголд ургадаг урангал ер нь анх удаага би Хоккайдод иж үзлээ. Ер нь өвсө ногооны бүтээс энэ мод юу тэгээд төстэй юм бас тий. Ер нь бол Японд байх хугацаанд өдөр болгон хадгалж байсан. Өнөөдөр бол Хоккайдогийн наадмаар даарч байна. Тий яг сэрхэн яг Монголд авах байсан тий. За Хоккайдо дээр бишсэн монголчууд амьдарч байна. Одоо яг манай энэ наадам зохион байгуулж байгаа нийгэмлэг маань энд амьдарч байгаа монголчууд ерөн цөмөрөө нэгдъя тийм ээ. Хэн хаана юу хийж байгаа энэ тэрийг нэгдсэн нэг бүртгэлд оруулъя. За тэгээ бүр цаашлаа зөвхөн сураад яваад төгсөхдөө биш. Одоо би нэг ажил зөөчилдөг бай. Болж игэл нэг сурчаад тэр мэргэсээр ажиллаад явдаг бай гэдэг үүднээсээ бид нийлээд 2015 онд байгуулсан юм. Тэгээ яг одоо албан ёсны бүртгэлээр бол нэг 150 гаруй монголчууд энэ хүүхдүүд нийлээд 150 гаруй монголчууд байна. Бас яг сүүлийн үед нөгөө нэг ирж очиж байгаа хүмүүс давхарсан давхар олон болчиход байна л да. За. Ахна ирээд Хоккайдод 3 хоног байна. 9 өдрөө Эксүхэд хоног. Тий, манай нэг тийм. Одоо сайхан хүүхдтэй сайхан айл байна. Монголоос ээж нэрсэн байна. Бас өөрийн онцлогтой гэр бүл байна. Хоёулаа ихнэр нөхөр хоёулаа эдэн номын мөргөөж байгаа. Тэрний хажуугаар тэр сайхан хүүхдүүдийг өсгөн тэр бол бас их ачаалтай байт юм харагдсан. Дараагаар нь би хүчин урд зүүн дагчтай. Үнэхээр одоо гавшаа мундаг сайхан монгол хүн биш та. Өөрийнхөө тэр Монголдо эдэн ном авшуул сурсан энэ Хоккайдогийн сургууль тэр эдэн болсоо ашиглаад монгол хүний сэрэг ухааныг одоо дайжлаад дээрээс нь асар их төвчээр асар их хөдөлмөр гаргаж тэр их сайхан том ер нь Японы их дээгүүр орох хөдөө аж ахуйн компани байгуулж чадчихсан. Тэр үнийг одоо бас сурвалжлаа. Аварцлахтаа бас би ялсан ер нь энэ өвөл дахиж нэг нэвтрүүлэг сурвалжлаа. Ганцаараа ирдэг бол арай тусалтай байна. Тий, заавал таас яг өвлийг үүсэх хэрэгтэй. Тэгэхээр бас өчигдөр тариаланч залуу их төсөнгөнд энэ төсөв маань өөрийн гэсэн тариалан компани байгуулчих. Их хэвчлэн ингээд Хоккайдод бол ер нь дандаа нэг тийм гавшгаа хүмүүс амьдраад байна даа гэж. Ер нь ингээд би одоо 2 хүн 3 хүн дурдлаа. Цаана одоо жишээ манай тийм одоо гавшгаа хүмүүс биш үү гэдэг ярих юм. Ер нь нэг штэ. Манайхан таж өөрөөс явж үзээд мэдсэн байх те маш их нэгдэлтэй би нэгээ дэмждэг. Яг гоо бид нар яг одоо бодор компани байгуулад үйл ажиллагаа явуулаад явж байгаа хүмүүсээ нийт одоо гишүүднээс санал тавиад явуулаад санал асуулгын үднээр тэр айлуудыг сонгосон байгаа л та. Өөр бусад одоо Хоккайдогийн онцлог чинь бид нар зөвхөн ажил, зөвхөн сурлаг гэдгүү заавал ар гэрээ хамт авч явдаг. Тэгэхээр Хоккайдод миний хамгийн онцломоор байгаа зүйл жил болгон хүүхэд төрдөг. Жил болгон энд Монгол улсын иргэн мэндэлжээдэг. Хамгийн олондоо 5 хүүхэд мэндэлсэн байх жишээний. Тэгээд бид нар жил болгон шинэ хүн үлгээдэж авдаг. Энэ бол бас зөвхөн одоо нээс сурлаг ажил чухал байлгүй л яах вэ? Бас Монгол улсын иргэн энд ингээд өсөөд ингээд торноод энэ сайхан улсын юмас сураад явж байгаагаараа бол манайхан ажил амьдралаа хоёулангийн зэрэг авч явдгаар үнэхээр мундаг. Тэгээд дээрэс нь Хоккайдо их сургуульд бол бүх салбар бүх юмнуудад докторууд сурч байна. Тэр хүмүүс бол маш өндөр мэргэжлийн хүмүүс сурд юм лээ шүү дээ. Тий, одоо цөмийн физик те таны өмнө гэрээсээ дурдсан
хүмүүс сурдаг. Тэгээд ер нь тэр тэргүүрээ ч гэсэн их л одоо хэнийг нь гэж дурдах уу? Бүгдээрээ мундаг, бүгдээрээ лаг. Одоо эхнэр нь сурдаг болвол нөхөр нь бас эхнэрийгээ маш сайхан дэмждэг те. Тэгээд тэр олон одоо ингээл хүүхдүүд айгүй олон байгаа ч тийм ээ. Энэ болгоны чи арга ирнэ бүтэн дэмжиж эхнэр нь сургуулаа орхитуулахгүй бас төгсдөг, нөхөр нь сургуулаа орхитуулах ажлаа хийдэг, сургуулаа авч явдаг. Энэгээр манай хоккейд бас онцлог л доо. Энэ наадам одоо монголчууд нийлээд наадмыг бас өөрсдөө наадмыг бас эрхэм зориг болгохгүйгээр энд байгаа японочууд Монгол орноо Монгол соёлоо сурчлаад багш байна тийм. Олон тооны японочдыг өөрөөр авчирсан байна. Тэднэртэй монголчууд их наадмыг харуулдаг байна. Тийм бид нар бүх арга хэмжээндээ японочдыг үрдэг. Тэгэхээр бид нар чинь өөрсдөө нөгөө нэг үг байдаг штэ. Иргэн бүр илчээ, тэ элчин сайдаа гэж. Тэгэхээр бидний бас нэг гол зорилго үүрэг байх л да. Тийм болохоор бид нар шинэ жилийн арга хэмжээндээ ч гэсэн наадамдаа, цагаан сардаа, өв соёлын өдөрлөгтөө дандаа японочдыг үрдэг л да. За баярлалаа мэдөө. Тэгээ сайхан наадаараа. За хэр болоо ярив наадам. Би 3 хүүхэдтэйгээ маань нөхөр Монгол явсан байгаа болохоор 3 хүүхэдтэйгээ дөрүүлээ ирлээ. За сайхан наадаа. За